Анхаарлаа хандуулж хамт байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. Хөтөлбөр зочны ярилцлагын цагаар үргэлжилж байна. За өнөөдөр манай студиэд Хангуул дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн урлын дарга Цэрэг оролцож байна. Ингээд урлаг хүлээн авч студиэд хүрэлцээ ирсэн танд баярлалаа. За сайн баярлалаа. За хоёул өнөөдөр ирэхэд хоёр гол сэдвийн хүрээнд ярилцах болно. За эхнийх нь бол мэдээж гемт хэрэг зөрчлөөс урдчлан сэргийлэх тухай хуулийн дагуу за аймаг дүүрэг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга нар нь гемт хэрэгээс урдчлан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөлийг удирдан ажилладаг байгаа. За яг энэ чиглэлээр дүүрэгтэй хийж хэрэгжүүлж байгаа ажлын талаар ярилцах болно. За нөгөөсөөд нь бол хан бол дүүрэгт хийгдэж байгаа бүтээн байгуулалтын ажлууд болоод эко дүүрэгтэй холбоотой гэсэн хоёр үндсэн сэдвийн хүрээнд хоёул ярилцах болно. За эхлээд та ер нь яг энэ гемт хэрэгээс урдчлан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөл ер нь гол зорилго нь яг юу юм бэ те? Ямар ажлууд хийдэг юм бэ? Энэ талаар та бас мэдээлэхгүй. Ер нь тийг. Энийг хүмүүс бас ойлгодгүй л дээ. За дүүргийн иргэдийн урлын дарга за хажууд нэг цол чимэгтэй гэдэг шиг те. Дүүргийн гемтэргээс урдчлан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөл гэдэг те. Бүх сумынх нь, бүх нийслэлийнх нь, аймгийн дарга нар бас ийм аюуттай байгаа. Давхар одоо бид нарыг ажлыг хариуцж байгаа. За энэ салбар зөвлөлийн бүрэлдэхүүнийг эхлээ ярил л дээ. Энэ бүрэлдэхүүнд одоо энэ ялангуяа гемт хэрэг зөрчилтөд өдөр тутам ажиллаж байгаа цагдаагийн байгууллага, прокурорын байгууллага, одоо мэрэгжлийн хэлд боловсролын хэлц, одоо онцгой байдал гэсэн ийм хэлцүүдийн дарга нар байдгийн. Тэгээ энэ зөвлөлийн минь үндсэн үүрэг нь хэрэг яагаад энэ гараад байгаа гемт хэргийг багасгах боломжууд байна вэ? Тэрийг л төрүүлж харж тэрийг одоо багасгах нөхцлүүдийг хийх ёстой юм. Одоо бидний одоо гемт хэрэгтэй ингээд ажиллаж байгаа үндсэн арга барил гэхэр гарсан хон уу юу? Гемт хэрэг гарцсан хойноос нь тэмцдэг, нөгөө тхийг илрүүлдэг, нөгөө хулгай яцсан бол хулгайчийг нь барьдаг, тийм ээ нөгөө зөрчил үйлцсэн зөрчлийн улсуудыг шийтгдэг ч гэдэм юм. Тийм, тэрэн дээр л ингээд төлөрч ажиллаад байдаг байхгүй. А энэ урдчлан сэргийлэх зөвлөл мэн гэхэр энэ гемт хэрэг мэн яагаад гараад байгаа юм? Юунаас болоод байгаа юм? Энийг энэ нөхцөлийн арилгах дээр чиглэгдэж байгаа. Тэгээ зөвлөлүүд мэн янз янз ажиллаж байгаа би мэд энэ ажиллаж байгаа. Гэхдээ манай хаан уул дүүргийн гемтэргээс урдчлан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөл байна. Одоо манай дүүргийн хэмжээнд гарч байгаа гемтэргийн гол шалтгаан нь юу юм бэ гэдгийг олоод тэрэн лугаа чиглүүлж ажиллаа явуулж байгаа. За, ер нь бол гемтэргийн гаралтын гол шалтгаан нөхцөл бол архитлт юм а гэдгийг бид нар өдөр тутам л ярьсаар байгаа. За, гэхдээ ганцхан одоо танаа дүргийг аваад үзэл та. Тэгээ ерэн зүгээр судалгаа хийгээд үзэхэд өнгөрсөн онд л ихэд 7200 хүн танаа дүргэд эргүүлжүүлэгдсэн байна. За сохтуугаар тэмрэг эсэл жолоодод баригдсан баригдаад торгуулсан 2000 жолооч байна. Яг энэ тоог харахаар бол энэ бол өөрөө маш хүндэр тоо. Тэр үүний ард одоо гэр бүл салалт, гэр бүлийн хүчрхээлэл хин нэг магадгүй амь насаар хохирох тохиолдлууд байрсаар байна. Яг зүгээр яг энэ тоотой уялдуулаад танаа дүргээс бол за одоо миний мэдхийл 19 оны баг 11-р сараас эхлээд архивгүй орчин, архивгүй айл гэдэг юм аяны хэрэгжүүлж байгаа шүү дээ. Энэ тал дээр та бас нэг өдрөлөх. За бид нар бол бас манай зөвлөл маань, манай дүүргийн удирдлагууд маань ер нь энэ гемтэргээ яаж багасгах юм? Гемтэргээ багасгах юм бол бидний олон үзүүлэлтүүд сайжрах гэдэг байгаа байхгүй юу? Нөгөө амьдралын орчны тийм ээ. Тэгээ бид нар олон судалгаа хийсэн, олон одоо эрдэмтэн мэрэгдүүдтэйгээ хилцсэн, за хуулийнхаа байгууллага цагдаа прокуратурагаар хамтарч ажиллаад ингээ үр дүнгийн хараад байсан чинь ерөөсөл энэ архитлтыг л багсах хэрэгтэй байна. Тэгэх юм бол энэ гемт хэрэг бусад бүх нөхцлүүд илүү сайжраа явчих юм байна. Тэгээ бид нэр архитлт гэхээр бас айгүй сонио ойлгоод байдаг те. Архитлт гэхээр хүмүүс нөгөө нэг архи байнгуудыг ч юм уу байнгын эрүүлжүүл гэдэг ч гэсэн мөн энэ усуудаа ингээд ойлгоод байдаг. Тэгтэл яг энэ гемт хэрэг гаргаад байгаа түрүүний таны сая хэлдэг тэр гемт хэрэг эрүүлжүүлэгдээд байгаа түрүү тоо хэллээ шүү дээ тийм ээ. Согтуугаар тэврийн хэсэл барайд байгаа тоо чи ерөөсөн энэ бидний замбраагүй архитлтын хөвшлөөс болоод байгаа. Сая энэ тоог би давтаад хэлээ л дээ. Хаан уул дүүргийн хэмжээнд эрүүлжүүлэгдсэн 2019 онд 8262 тохиолдол байна. Энэ 8200 эрүүлжүүлэгдсэн хүний зүгээр тийм архиг аригцсан давтан архиудаг улсуудын тоо нь бол нэг 1200 2500 орчим байна. Бусад нь бол нэг тохиолдлын архи болтар гэдэг юм уу тийм ээ. Төрсөн өдөр юм уу ямар нэгэн баяр арга хэмжээний дараа гэсэн үг тийм ээ. За 2116 тэврийн хэрэгслийн жолооч согтуугаар тэврийн хэрэгсэл барьсан баг. Тэгээ энэ маань зөвхөн хан уул дүүргийн замын цагдаагийн хилцсэн ажилтнуудад баригдсан тоо. Тэгээ энэний шалтгааны судлаад үзэхээр би энэ хоёр гэрийнхээ хооронд машина барьсан юм аа. Эсвэл би өнөөдөр 5 дахь өдөр ажлынхантайгаа жаахан сууж ягаад энэ машина барьсан юм аа. Тэгээд одоо энэ яхтаа та нарт баригдчихлаа ч гэдэм үү те. Ийм шалтгаанууд хилээд байгаа. Аннээсээ гарсан бас гемт хэрэг бас сохтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсон гемт хэрэг бол бас хаан уул дүүргийн хэмжээнд 2019 он 65 гарсан байгаа. Энэ маань юу гэсэн үг вэ? 65 сохтуугаар тээврийн хэрэгсэл
бариад хүний машиныг мөргөөд эвдлсэн байна. Хохирол үүсгэсэн байна тий. Одоо бас хүн мөргсөн байна ч гэдэг ийм тохиолдлууд гараад байгаа байхгүй. Тэгэхээр бид нэр гэмт хэргийн шалтгаан нөхцөл нь одоо энэ одоо эрүүл жүйлэгтэй байгаа энэ согтуугаар тээврийн хэсэл бариад байгаагийн шалтгаан нөхцөл нь бидний энэ архитлтын хэв заншилт байна гэж дүгнээд одоо манай энэ зөвлөмөнд олон ажил өрнүүлж байгаа. Сайн уу согтуугаар тээврийн хэсэл жолоотхоос гадна ахуй хүрээний архитлт байна тийм патрус бас маш өндөртэй ойлж байна шүү дээ тийм. Тэгэхээр ахуй хүрээний архитлт ер нь танад үргэлж ямар байсан? Гэхдээ ахуй өрөөний архитлт бол хаасаагүй байгаа тийм. Гэхдээ ахуй өрөөний архитлт гэхээсээ илүү бидний энэ архитлтын хэм маяг гэж яриад байгаа. Ахуй өрөөний архитлт гэхээр гэртээ архив уухыг ерөнхийдөө ойлгоод байгаа. Гэтэл бид нар ч одоо архитлтыг яаж одоо архитад байна гэхээр за ингэ ер нь нийтлэг жишээ шүү би бүх хүмүүс дээр ярьж байгаагүй тийм. За тав дахь өдөр одоо бас ахын төрсөн өдөр гэдэг нэртэй. Энэ өдөр хүмүүс их архитж байна. Жишээлбэл би түрүүн хоёлаа эрүүл зүлэх байрны тоон дээр жишээ ярихад дөрвийн хэмжээнд дөрвөн би 8262 тоо гэж хэллээ шүү дээ. А энгийн үед хаанвал дөрвийн эрүүл зүлэх байранд 20-30 эрүүл зүлэгдэг энгийн өдөр. Тэгтэл энэ 5 дахь өдөр мэн 50-60 хүн эрүүл зүлэгдэж байгаа. Нэмэгдэж байна. Тэгэхээр та сар дөржүүлээд үзтээ 50-60 хүнийг за 60 хүнээр ботход 240 хүн эрүүл зүлэгдэж байна. Тэгээд жилдээ ботхоор 3000 хүн одоо 5 дахь өдөр архитад байна гэсэн. За мөн энэс гадна нөгөө янз янзын тэмдэглэлт баярууд байж төрсөн өдөр зугаалаг хамт олны уулзалт амралтанд явна. Энүүгээрээ хүмүүс их арх уудаг болсон байна. Биевнийга олон баярт очдог болсон. Баяргүй арх байхгүй болсон. За биевэнд арх их бэлгэлдэг болсон. Ямар нэгэн уулзалт болон заавал нэг шилтэм тавьжээж тэр нь бүрэн уулзалт болсон сэтгэл хандаг болсон. Тэгээ энэ бүх хөвшлүүд маань биднэрт өнөөдөр хитрээд байна л гэсэн гол нь. Хангал дүүргийн хувьд бол архикуу орчны бүтээ гэдгийг бол бараг жилийн турш одоо маш их ярьж байгаа. Үнэхээр яг архикуу орчин бүтээх боломж байна уу? Бид юу н хаанаас эхлэх хэрэгтэй юм бэ? Яавал архикуу орчин бүтээх юм бэ? Одоо шинэ мэдээж хэцүү захатаа гэхдээ юу н хаанаас эхлэх вэ? Ингээ хэцүү гэж бид нар хараад байгаа. Ягаад гэвэл хэцүү гэж хараад сүүлийн 20-30 жил ингээ явцсан. Яа бүх дарга нар л энэ архийг багсгахчгийг л архитай тэмцэх зөндөө хуйлууд байдаг. Иргэдэн ч гэсэн ингээд бүр дөжөрч гэсэн тийм. Энэ архи уужлээд ингэж л байдаг ингээд дөжөрсөн. Тэгэхэд бид нар л энэ боломж байна гэж хараад. Тэгэл бид нар дүүргийн хэмжээд одоо энэ сарын 10-наас эхлүүлээд олон нийтийнхээ дунд 21 орныхон хилцүүлэг явуулж. Яагаад энээс гарах боломж байна вэ? Яагаад одоо ингээд энэ чинь болохгүй гэж бид нар ингээд дотроо ойлгочиход байгаа байхгүй юу? Тэгэхээр хиний хилцүүлгээр айгүй олон санаа гарч ирж байгаа юм л да тий. Нэг хилцүүлэгтэй холбоотой мэдээлэл хүрэхээс өмнө би яг таныг сая студид ирэхээс өмнө танаад хаан бол дүүрэгт амьдардаг иргэдээс нэг оо багахан оо нэг санал асуулга явууллаа. За ерэн зүгээр яг ийм архийг багасгах тал дээр одоо тухайн иргэн та одоо ямар бодолтой байна вэ тий? Оо ямар саналыг өгөх вэ гэдэг дээр тийм их асуултыг асуухад иргэдийн зүгээс яг гол одоо нийтлэг хийсэн зүйлээ би энэ дээр танд дурдъя л да. Тухайлбал ингэж юм Юурын согтуугаар тээврийн эрсэл жолооцсон хүнд оногдуулж байгаа ялыг юурын чангадах шаардлагатай юм шүү тий. Одоо бас чанга байгаа ч гэсэн дээ ер нь энэ ч суул юм биш үү гэдэг зүйлийг хэлж байна. За нөгөөх нь болохоор юурын хүүхдээ хад иргэд маань өөрөөсөө арх хумааргүй байна гэдэг зүйлийг хэлж байна. За мөн одоо орой согтуулах дааны зүйлийг бас ерөөхдөө зармааргүй байна гэдэг ч юм. Энэ яг юм нийтлэг хийсэн ойлголт нь. Одоо таних шинж яг ингээ хилцүүлэг хийгээ явж байхад одоо эрдэнэ зүгээс яг ямар саналыг төлхөө хэлж байна? Тэ олон санал хэлж байна. Одоо яг таны саналуудчин бол айгүй толгомдож хэлж байна. За хүүхдийнхээ дэргэд арх уухгүй байхын торгуулдаг мэддэггүй маш олон хүмүүс. Бид нэр ингээ хилцүүлгийн санал асуулга явуулалт. Та хүүхдийн дэргэд арх уул хэдэн дөрвөр торгодгийг мэдхүү гээд хүмүүс иргэдээс асуухад мэдхгүй гэж. Одоогийн хуулийн зохицуулалтаар 300 мянга За түрүүн хэллээ согтуугаар тээврийн хэсэл жолоодсон үний хариуцлага чанга байна уу гэдээ бас ингээд өшөө нэмэгдүүлээ гээд байгаа шүү дээ. За энэний хамгийн гол шалтгаан бас мэдхгүй байна хүмүүс. Одоо ч юм бол 400 сая төгрөгөөр торгоод тэгээд нэг жил эрхийн насаад 40-60 сая төгрөгийн ачилт журмын ашааны үнийг авчин шүү дээ тийм ээ. Тэгэхээр энийг мэдхгүйгээс болж олон журмлуулсан хүмүүс юм. Ягаад гэхээр тэр журмлуулсан улсуудаас эргэлээд асуухаар би наа тийм хуулийг мэдтгүй шүү дээ. Санаандгүй энэ хоёр байрны хоорондоо барьчлаа шүү дээ. Тэгэхээр чангатахаас илүү энэ хүмүүст энийг мэддэг болох тэгээд өөрийнх нь юм хэв заншилт нь өөрчлөлт оруулахгүй болохгүй болчиход л байгаа юм л да. Тэгэхээр яг ерөөсөө нэг хувь хүнтэй л холбоотой зүйл болоод байна шүү дээ. Архины хэрэглээний аргачлалаа бид нар өөрчлөхгүй болохгүй. Бүх юмыг төр засаг руу зөвхөн одоо манайхан ингээд хилцүүлгийн явдал нэг юм гараад байна л да.
одоо энэ арх их уугаад энэ архны асуудал ирсэн чинь ажилгүй байхаар арх уугаад байгаа шүү дээ гэж байгаа байхгүй юу? Ажилгүй байхаар ч одоо мөнгөгүй юм байна. Харин тийм. Тэгэхээр энэ бид нар чинь бас нэг төрийн бус байгууллагатай ажилладаг нэг аа гэдэг нэг юмлэг тийм ээ архнаас гарч уусад. Тэгэхээр бид нар архнаас гарчаад ажил хайхаар айгүй их болж байна. Архи их уугаад байдаг хүний хүмүүс ажилд авдаг юм байлээ. Тэгэхээр энэ асуудлаас бол одоо бид нар яг хэрэглээнийхээ энэ одоо нэг хөвшлээ өөрчлөх юм бол бидний одоо энэ бүх төвшөнд энэ архитлтын ийм сүүлийн 20 30 жилийн хэрэглээд заншлуудэл хамгийн чухал нь өөрчлөх ёстой юм байна. Тэгээ энэ л үл нэлээ хүмүүс санаа хэлж хэлдэг. Танад дүр дээр бас нэг ийм эмзэглэмэр тоо байсан. Яг нөгөө нэг архины хамааралтай гемт хэрэг зөрчил дунд насан туршийн хүүхэд болон эмэгтэйчүүд бас их тохиолдох байна гэдэг ийм тоос их байсан л да. Ярин за яг насан туршийн гүн би тоог нь хэлэхэ болий тийм ээ. Сүүлийн үед эмэгтэйчүүдийн архитлт үе эмэгтэйчүүдэд эрүүлжүүлэгдэж байгаа тоос чинь. Одоо 8262 хүн эрүүлжүүлэгдэж байна гэдэг чинь тэр чинь зөвхөн одоо хаанул дүргийн эрүүлжүүлэх байранд эрэгтэй хүмүүсийн орсон тоо. Тэр нэмэгдээд эмэгтэй хүмүүсийн орсон тоо бол 2-300-аар тогтохгүй байна. Тэгэхээр энэ бас түрүүний та хэвтэрийн ярианы сэдвэрлээ эргүүлэл арахгүй бол замбраагүй архитлтын хөвшлөн ингээд ерөөсө тоохо байдсан. Эрен чуудаг, эмэн чуудаг тэрийг хинч хилдэггүй ийм хөвшлүүд байгаа. Тэгэхээр бидний энэ хилцүүлэг, бидний энэ ярианы санаа, энэ анхаарал татах юм дээр ерөөсө архикгүй орчныг яаж энийг бий болгох юм? Яаж төр засгийн ойлдуулах юм гэдэг дээр энэ хэрэглийн хэв заншлыг өөрчлөх хэрэгтэй. Олон хэв заншлууд байгаа би түрүүн хэлсэнтэй. Тэгээ хилцүүлгийнхаа юм дээр бас тодорхой би бас тодруулаад өгч болно. Ямар аргачлалууд байна вэ гэдэг. Тэр аргачлалууд бол та тодруулж хэлж байгаа. Одоо 8 дугаар сарын 10-нд хилцүүлэг анхны хилцүүлэг хийсэн гэж та ер нь яг энэ одоо сэхэр удаан үргэлжлэлтэй энэ хилцүүлэг байна. Одоо магадгүй хилцүүлгээс тодорхой хэмжээнд иргэдийнхээ саналыг аваад тэр саналыг бас нэгтгэхэд ямар нэгэн байдлаар дүнэлт хийх хэрэгтэй. За тий. 8 дугаар сарын 10-наас бид нар дүүргийнхээ 21 ороотой аа ол дүүргч одоо 21 ороотой болсон шүү дээ. Хүн ам өсөөд өргөжөөд тэгээ бүх хороогоор ингээд явж чинь нэг хорон дээр 2-3 удаа хилцүүлэг хийж чинь тийм ээ. Зөвхөн хэмжээний мэрэгжлийн хэлтийнхээ байгууллагаас зөвшөөрөл аваад хамгаалах хэрэгсэлтэй хийж байгаа шүү тийм ээ. Хорон дээр зайга байрлуулсан. Хорон дээр зай эднэрээ бариад тийм ээ. Тэгээ ингээд хилцүүлгийг хийж яхад бид нар ямар саналууд иргэдээс ирж байна. Бид нар тоо мэдээлэл өгч байгаа. Ийм одоо шийдэл эрүүлжүүлэгдлээ ийм гимтэр гарлаа. Энэ юунаас үүсэж байгаа юм гэх хүмүүст их мэдээлэл өгнө гэж. Энийг арилгах боломж байна уу гэж асууж байгаа байхгүй юу? Эхний асуулт бол. За одоо ингээд эрүүлжүүлэгдсэн дээр зам тээврийн асуулт дээр за хоорондын нэг зодон согтугаас уулсан зодон тийгээ тоо баримтуудаа өгчөөд хохирол нь одоо зөвхөн хаан дүргийн хэмжээнд 24 тэрбум төгрөг байна. Энийг ингээд яаж арилгах боломжтой байна гэхэд хүмүүс юусэн бас гой гой санаа хэлж байгаасын нэгдсэн санаа. Тэгэхээр бид нэр бас ингээд санал дэвшүүлээд үзсэн л дээ. Манай бас зарим оролцож байгаа бол ер нь эхний нэг хамгийн амархан арга бол энэ хамгаа одоо нэг хязгаарлалтын дэглэмийг хамгийн өндөр чанга хэлбэрт оруулъя. Тодруулж хэлбэл за ингээд төсөөлөд үз. Энэ бол төсөөлөл шүү тийм ээ. Ийм миний энийг ярьсныг олон хүн бас эсэргүүцэж магадгүй. За нэг жил Монгол улсын хэлээр арх оруулахгүй. Нэг жил арх худалдаа алахгүй. Нэг жил архаар үйлчлэхгүй бай. Монголын юм. Архгүй Монгол. Тэгвэл ямар үр дүн гарах вэ? А ямар үр дүн гарах вэ? Та өтер дөрөв их яриад та ямарсан байхгүй болох юм аа. Юу нэгсэн байхгүй бол. Тэгэхээр нөгөө арийнхд гимт хэрэг байхгүй бол. Гэр бүлийн хүчрхийл байхгүй бол. Эргээд эдийн засгт айгүй том нөлөөллүүд бий болж байгаа байхгүй юу? Би тэгээ эргэдтэйгээ хилцүүлэг хийхдээ ингэж ярьж байсан. За Улаанбаатарынхаа одоо сайхан утаатай байсан үе, утаагүй байсан үеийг зургийг тавь. За нэг жилийн өмнө би та бүхэнтэй энэ утааны асуудал ярьж байсан бол утааг багсхий гэдэг ингээд бид нар ярьсан бол таа их үнэмшихгүй байсан тийм ээ. Тийм учраас одоо засгийн газрын улсын ерөнхий сайд нахлаа. Хотын дарга, дүүргүүдийн дарга нь өдөр шөнөгүй сайн ажилласны өчнөд өнгөрсөн жил бид нар хэдэн удаага багсгсан байх хэрэг манай иргэд манд 50% багсгцсан гэж. Энэ жил хэд багсах вэ гэхээр 80% болгоно гэсэн гэж байгаа байхгүй. Тэрнтэй адилхан бид нар өөрсдийнхөө болон төрийнхөө арга хэмжээтэй хослуулаад хийчих юм бол иргэжл бид нар архитектиг хэдүү болох боломжтой вэ гэхээр нэрийн наадах чинь боломж юм байна шүү дээ. Таны энэ аргуудыг хэрэглэх юм бол архитект битэл бусад олон асуудлыг шийдэх юм байна шүү дээ гэж хариулт өгөөд байгаа байхгүй юу? Таны яг шийдлүүдийг бол яг иргэдээс илүү төр засгаас яг шийдэх арга хэмжээ байгаа даа л да. Тэгэхээр ер нь зөвхөн тэгж шийдэх боломжтой юм болов уу яа гэв юм? За энэ би бол одоо хилцүүлэгдээ би хилцүүлэг дээр хамгийн гол нь иргэдийнхээ дэмжлэгийг авч иргэдийн минь санал орж ирж байгаа. Хоёр төрлийн санал олгоод байгаа. За нэгдүгээр
төрийн хагас албадлагын арга хэмжээ. Саяны миний хэлдэгтэй адилхан арга хэмжээ. Хоёрдугаар иргэн хүний өөрийнх нь архиныхаа хэрэглээнд тавих шаардлагатай. За би төрийн хагас албадлагын арга хэмжээнээс нь эхэлж ярья. Ерөнхийдөө иргэдээс гурван төрлийн шаардлагыг бол маш ихээр дэмжиж байгаа. За нэгдүгээр хамгийн нэгдүгээр энэ арх худалдаалт өгөөдрийг багасгахыг гэж. Одоо бол Улаанбаатар хотын хэмжээгээр сарын эхний өдрийг арх худалдаалт өг. За тэгвэл 5 дахь өдрийг арх худалдаалахгүй болгыг үйл яах вэ? Гэ дэмжихгүй гэсэн бүгдээрээ дэмжиж. Эсэргүүцэж байгаа юм байна уу байхгүй. Ямар үр дүн гарч ийн гэхээр нөгөө 30,000 хүн эргүүлжүүлэх юм. Эргүүлжүүлэхдээ байчих. Тэрийг дарсан гэмт хэрэгүүд бас байхгүй болчих. Тэрийг дарсан цагдаагийн ачаал байхгүй болчих. За хоёрдугаар ямар санал дэвшүүлсэн байх хэрэг архины энэ худалдаалж байгаа цагийн ойрт хэл. За ер нь хүмүүсээ санал авсан чинь одоогийн байгаа цагийн ойролт бол өглөө 7-оос 24 цаг. Тэгээ шөнийн одоо баар, цингэн, караокены одоо газар, тэгээ хилцүүлгийн явцад энэ багаажнд арх хийгээд дуудлагаар фэйсбүүкээр дуудлагаар арх зардаг явдал ихссэн байна. Энийг таслан зогсоо гэдэг. Би бач дараа таны яг надад санал дээр чинь бол худалдаа үйлчлэгийн эрхлэгч нар жоохон эсрэг үсэг юм байна да ер нь. Харин тэгээ тэрийг бол хүлэн зөвсөн. Гэхдээ энэ нийтийн эрх ш. Ягаад тэгэхээр ингээд архин бэлэн байгаад байгаа байхгүй. Жишээлбэл одоо тэр архины энэ цаг хугацаан дээр ингээд жишээлбэл өглөө ингээд жаахан архи уугаад орой нууцсан байхад өглөө орж ирээд өглөөний 7 цагт нээсэн дэлгүүрээс архи авч уу шараа тайлж байгаа тохиолдол зөндөө байна гэдэг байгаа байхгүй. Нөгөө жижигхэн шилтэй архи чинь тэрий чинь бүр нэрлэлсэн байх шүү дээ ээ чаавас гэдэг. Тэгээ ийм архиуд авч уугаад байна. Тийм учраас цагийн хязгаарлалтыг багасгаад байгаа. Саяын ковидын дэглэмийн үед 22 цагаас хойш архи нэг хэсэг худалдаалаа гэв. Тэгсэн чинь ямар үр дүн гарсан бэ гэдээ манай хуулийн байгууллагууд мэдээлэхэд нөгөө өглөө дуудаг гэр бүлийн хүч хил байхгүй болчихлоо. Цагдаагийн оройн шөнийн ачаал байхгүй болчих гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ цагийн худалдааг арай ингээд багасгах юм бол тодорхой гэмт хэрэг гаралт нь бол ерөөс нөлөөлөхөр байна. Ялангуяа шөнийн дуудлагын цагдаагийн ачаал тэр зодоон зохион эрүүлжүүлэх тоо бол илүү багасаад байна гэсэн. Ийм үзүүлэлт гараад байна. А тэгэл би нэг хоёр санал дэвшүүллээ тий. За гурав дахь саналуудыг хүмүүс бас маш их дэмжиж байна. Яагаад тэгэхээр яг архин дээр нөөс нь онцолж ярьж. За нэгдүгээр архины энэ шоёг хашиг яарлах тийм ээ. Одоо бол маш олон төрлийн. Бүх сайн сайхан ямаар ингээд бэлэгдээд хийцсэн Чингис арх, соён барих одоо уул усныхаа нэрээр нэрлэгдсэн тийм. Энийг зүгээр иргэдмэн нэг стандарттай болгочих гэдэг. Зүгээр одоо энгийн цагаан арх үйлдвэрлэсэн газрын жоох нарвчдаг тийм ээ. Хоёрдугаар хүмүүс ямар саналыг дэмжиж байгаа нөх савлгааг дэмжиж байна. Одоо чи 100 грамын, 350 грамын, 500 грамын, 1750, 1 литрийн арх гэдээ маш олон төрөл байна тийм. Ерөөсөө Монгол улсын хэмжээнд одоо савлгааг 350-аас дээшгүй доошгүй байлаа. Тэгэх юм бол архитах нэг дуршил нь багасна. Нөгөө олон гоё савтай архийг авч хүнд бэлгэлэн уун тийм. Нэг нь Чингис авчир, нөгөөх нь соён авчир ингээд сэтлүүд өдөө гэдэг шүү түүнийг уухгүй. Ох уулах гээд байгаа тийм. За гуравдугаар энэ гарац дээр одоо анхаарал хандуулъя. Монгол уламжлалын архины соёл болохоор айр гэм үү нэрмэл арх байлаа. Нэрмэл архины гарац бол нэг 12-ос 14 гарац. Тэгэхээр одоо бидний ерөнхий хэрглэж байгаа архины гарац бол 39-ос 40 гарац байна. Тэгэхээр энэ гарацын архины гарацыг багасгах юм. Ерөөсө 18 гарацаас доош оруулъя. Ерөн шингэлж ойл гэсэн үг. Архичсан бол 40 градус гэдэг чинь өнгийн утгаар бол 40% нисбис 60% ус гэсэн. Энийг өшөө шингэлээд өгөө. Тэгвэл согтууруулах чадвар нь багасаад нөгөө архичсан илүү градустай байх тусам хүнийг донтуулаад цааш нь нэмэх. Тэгээд нөгөө ухаан мэдрэлийн алдтал уух юм уу хэтрүүлэн уух ажил чинь градустай бас нөлөөлөд байгаа. Ийм гурван арга хэмжээг авчих юм бол энэ бас төрийн хагас албадлагын арга хэмжээ шүү дээ. Бас харигдлын хэмжээ хамаагүй буухаар байна гэсэн саналуудыг бол нэлээд дэмжиж байгаа. Би бол ингэж харж байла. За хан улс дүүр яг энэ айныг ингээд зохион байгуулж байна те. Тэгвэл хан улс дүүрэгт амьдрдгүй иргэн хан улс дүүрт очиод магтгүй арх унаа. Тэгэхээр энэ зүгээр нэг дүүргийн асуудал биш. Ер нь ингээд цаашлаад ядчилт ороож нийслэлийн хэмжээний асуудал баймаар юм уу гэж зүгээр би харж байна. За энэ зүйтэй. Зүгээр энэ хан улс дүүргийн манай гинтергээс өрчлөн сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөлд санаачлаад байгаа. За энэ одоо манай иргэд бас санаачлаад байгаа. Бидний түрүү жил та түрүү нэвтрүүлгийнхаа эхэндээ 19 онд архивгүй айл гэдэг 2 сая аян болсон зэн хүмүүс биднийлөө санал асна нэг аян маян гэж нэг болгоал нэг дараг цэргний зургтаар гарал энэ одоо нэг юм зүгээр хэлбэр төтийн ажилла болоо. Та бүхэн нэг тодорхой баримжаатай ажил санаачлаа. Нэг жилийн турш барьц хий гэд ингээд бидний санал өгсөнд
санлын хүрээнд бид нэр 2020 оныга архиггүй орчин хөтөлбөр явуулсан. Тэгээ энэ юм бас нийслэлийн өдрлгүүд бас дэмжиж байгаа. Сая 6 сард нийслэлийн засаг дарга захирамж гаргаад 9 дүүрэгтэй энийг хэрэгжүүлж байгаа. А тэгэхээр бид нэр дүүрэг хаан уул дүүрэг ягаа санаачилж хийгээд байгаа хэрэг нэг 10 барил гаргаж ирэх гээд байна шүү дээ. За ингэж болт юм биш. Эний чинь иргэд ингэж дэмжиж байгаа юм биш. Эний чинь төр ингэж хамтраад хэрэгжүүлэх боломжтой юм биш байгаад тэгээд 9 дүүрэг дээрээ хэрэгжүүлээд тэгээд улсынхаа хэмжээнд хэрэгжүүлчихэл бол энэ өөрөө цогц том ажил болох юм байна. Тэгэхээр миний энэ савлгаа ганцхан хаан уул дүүрэг багсгах гэдэг бол өөрөө үнэншил муутай асуудал. А энийг одоо Улаанбаатар хотын иргэд бүгдээрээ хилцээ зөвшөөрөөд Монгол улсын иргэд бүгдээрээ хилцээ зөвшөөрчих юм бол энийг одоо стандартанд нь Монгол улсын хэмжээнд өөрчлөлт оруулаад архины градусыг 18 градус байж болохоор ийм боломжтой. Тэгэхээр хаан уул дүүргийн хувьд л энэ санал санаачлалыг гаргаж байгаа. А мөн одоо ингээд бас түрүүн би ингээд хэлсэн архиггүй орчин энэ хөтөлбөр явж байгаа архины энэ архиггүй орчин бүтээцгүй тэмдэг тэмдэглэгийг логог бид нар бас нэлээ хэлбшүүлж хэрэгжүүлэх хийж байгаа. Одоо та бүхэн анзаарч байгаа байхгүй архиггүй орчин бүтээцгээ гэдэг те. Энийг манай дүүргийн хэсэг залуучууд бид нар санаа өгсөн. Яагаад санаа өгсөн бэ гэхээр энэ ингээд архиггүй орчин тэмдэг тэмдэглэгийг та нар олон газар байршуулаач. Энийг бол одоо ганцхан манай дүүрэг төрүүлээд хийж болно. Бусад дүүргүүд дараад хийж болно те. Тэгэхээр хамгийн тулгамдаад байгаа хүмүүсийн одоо юм хилцүүлгээр явж байхад бол хүүхдийн сайхан тоглоомын талбай цэцэрлэг төрөлн байгуулаад өгч байна. Дүүргийн хэмжээнд өнгөрсөн хэдэн жилүүдэд 11 бичил цэцэрлэг төрөлн байгуулагдлаа шүү дээ, тийм ээ. Тэгсэн чинь нөгөөдөлд нь шүнэн хүмүүс архи байгаа. Хашгираад, дуулаад, хүмүүсийн хамглан тайван байдал алдагдуулаад байна. Өглөө босоод хүүхдүүд тоглох гэдэг очисон чинь хог хаягдлаа, архины шилээ, тамхины ишээ, за бусад хог хаягдлаа ингээд дүүргчээд байна. Эн дээр та бүхэн бас их анхаарал авч өгөөч гэсэн тийм. Тэгээ манай энэ залуучууд энийг бас анзаарчаад ер нь та нар энэ тэмдэг тэмдэглэгийг хэвшүүлээд одоо эхний ээлжийн дүүргийнхээ хүүхдийн тоглоомын талбайд цэцэрлэг төрөлнгүүд дээр энэ одоо нөгөө замын тэмдэг тэмдэглэгээтэй адилхан нөгөө хориглох тэмдэглэгтэй энэ тэмдэглэгийг дүүрэг засаг дарга иргэдээр л өөрсдөө авчиж гэж. Тэгээ тэн дээр нь тэмдэг тэмдэглэгээ тавихаар тэнд арх хууж болохгүй орчин гэсэн. Эн дээр нь зөвхөн цагдаагийн байгууллагын хүчин дээр нь бид нар одоо сая нүүрсний эргүүл тийм ээ маск зүүх эргүүл гэж зөндөө явууллаа шүү дээ олон нийтийн оролцоог. Энтэй адилхан бид нар энэ дээр нь шуурхаа очдаг группуудыг хорон олгон дээр байгуулчих. Энэ дарих уух гад 3-2 хүн суугаад арх задлааг бол тэр групп маань эргүүл маань очоод тэр улсуудыг архитлтын таслан зогсоох ийм арга хэмжээ авах юм бол энэ гудамжны архитл энэ нөгөө орцны архитлтууд багсах боломж байна гэдэг. Бид нар бас энэ тал дээр холбогдох шийдвэрүүдийг гаргая гэж одоо төлөвлөж байгаа. Та таны сая яриан дээр цэцэрлэгт хүрээлэнгүүдэд хүмүүс ирэхэд хог хайж, тамхи татж, тэ арих ууж байна. Гэтэл яг үндэ цэцэрлэгт хүрээлэн хүүхдүүд амарч тоглож сугалах хэрэгтэй байдаг. А гэтэл нөгөө талд нөгөө хаан уул дүүрэг маань эко дүүрэг болно гэж байгаа тийм. Гэтэл эко дүүрэг одоо яаж болох вэ тийм. Гэтэл нөгөө цэцэрлэгт хүрээлэн маань ингээд хогоор төрээд өгдөг. Ер нь бол дүүргийн удирдлагуудыг хаан уул дүүргийн минь эко дүүрэг болно гэж зорилттой байд ажиллаж байгаа. Энэ олон одоо хугацаа шаардна. Олон хүмүүсийн дэмжлэг хэрэгтэй. Зөвхөн мод тарснаар дүгнэхдэггүй те. Эко дүүргийн минь ямар дүүрэг байх ёстой юм гэдэг иргэд бас саналаа хэлээд байгаа. За нэгдүгээр нь ногоон байгууламж аттай тавтай орчинтой те. Хүүхдийн тоглоомын талбайтай элбэг ийм бидний хотхнууд олон байгаасаа гудамжууд нь тийм байгаас гэж хүсээд байгаа иргэд. За ингэх юм бол эко дүүрэг байна те. Ингээ алхахад нөө цэвэрхэн хог шороогүй тоглоомын талбайтай агаарын сайхан гэдэг тийм ээ. За хоёрдугаар эко дүүрэг гэж ямар үйлчлэгийг хүсээд ихэр төрийн үйлчлэг нь маш хялбар байх шээ. Ямар нэг хүнд сурталгүй очиад үйлчлэгээ авахд цахимаар авах юм уу элдвэр хүнд сурталгүй тийм ээ ойлгомжтой байхыг хилээд байгаа. За ингээд гуравдугаар хүмүүсийн хүсээд байгаа бас нэг юм юу ихэр сургууль цэцэрлэгийн хүртээмжийг хүсээд байна. За одоо энэ дүүрэг дээр эко дүүрэг ямар байх хэвчтэй. За одоо хаан уул дүүрэг засар их нүүдэл ирж штэ тий шинэ бүтээн байгуулалтуудаа. За тэгэхэд тэр улсын цэцэрлэгийнх нь хүртээмж нэх байх штэ. Сургуулийнх нь хүртээмж нэх штэ. Тэрнийх нь боловсролын одоо сургуулийнх нь чанар сайн байх штэ гэдэг тийм ээ. За мөн одоо бас эко дүүрэг бидний ийм нэг санал асуулга явуулж үзснээр нэг хариугаа хэлээд байна л да. Бас л адилхан Улаанбаатар хотын хэмжээний төвжирлийн асуудлыг л ярьж байгаа тийм ээ. А одоо тодорхой нэг цэг рүү очиход маш одоо тодорхой хугацаатай очдог, ойлгомжтой хугацаатай очдог байх. Ийм зохион байх, зөв зохион байгуулалттай байх хэрэгтэй гэдэг. Гуравдугаарт нь энэ аюулгүй орчныг шаарддаг. Одоо төрөний тоглоомын талбай дээр хүн арх ууж байвал хүүхдүүд тоглохоос бэргэн шүү дээ, тийм ээ.
Тэгэхээр ийм аюулгүй орчныг бид нэрээ шаарддаг. Тэгэхээр аюулгүй орчинтой цэвэрхэн за төрийн үйлчлэгэн хялбар орчин доор нь аятайхан намуухан одоо ийм тайван л байх юм бол энийг ерөнхийд нь эко дүрэг гэдэг. Тэгэхээр бид нар бол 94 жил бол ногоон байгууламжууд дээр нэлээ анхаарлаа хандуулж, төрийн үйлчлэгэнүүд дээр нэлээ анхаарлаа хандуулж, за мөн аятай тавтай байх орчин дээр нь одоо архивгүй орчныг бий болох тал дээр ингээд ажиллаа л байна. Энэ одоо ажил маань өшөө цаашаа зөндөө олон хүрээг хамарч хийх ёстой. Ядаж одоо шинэ бүтээн байгуулалтууд манай хаанул дүргийн яармгийн 4 5 6 7 8 дугаар хороонууд маань бүтээн байгуулалтууд гол одоо нийслэлийн өнгө төрх болж байна л да. Энэ дээр бүтээн байгуулалтын дээр энэ хотын төв шиг замбраагүй барилгачлтыг бас нэлээ анхаарч. Одоо тэнд нь одоо нэг юм барьчаал тэгэл замбраагүй дахиад нэг өндөр байшин барьж хүмүүсийн ачааллыг нэмдэг. Энэ дээр нь бас нэлээ бид нэр анхаарч ажиллаж байгаа. Цаашдаас энийг илүү сайн анхаарч ажиллах юм бол тэр зөв зохион байгуулалт гэдэг маань хамгийн чухал юм болчихно. Зүгээр 90 хүний үед би бол одоо жишээ нь миний амьдарч байгаа орчин тойрон бол аюулгүй, дээрээс нь гой ногоон орчин бүрдсэн, магадгүй хүүхдээ гаргаж салхилуулахад аятай тухтай байхыг бол одоо би айхгүй тийм санаа зовхгүй. Гэтэл одоо яг үүндээ тухайн яг хороо болгонд нь цэцэрлэгт хүрээлэн ч гэдэг юм хүүхдээ салхилуулах газар бол хомс байдагчтай тоглуулж. Одоо танаа дүр дээр жишээ нь яг хороо олгон дээр магадгүй тийм хүүхдээ ингэж гараа салхиулж боломж байна. Хин л одоо тийм яг тухайн байга газраас хаавс цэцэрлэгт хүрээлэн орох гол явдаг ч юм уу? А бид нар бол энэ ажлыг эхлүүлсэн байгаа. Төгс гүйцэтгэгээгүй байгаа. Жишээлбэл хаан бол дүүрэг мэн 21 ороотой тийм ээ. 21 гой бичиг цэцэрлэгт хүрээлэн мэдээж дуусаагүй байгаа. Тэгвэл хаан бол дүүрэг мэн өнгөрсөн хугацаанд 11 бичиг цэцэрлэгт хүрээлэнгүүдийг бий болгоцсон. Хамгийн алсын ороо гэх юм бол бид нэр одоо баруун талын шуун одоо хаан бол дүүргийн 13 дугаар хороо үе тухайл тасган дээр янгиртай бичиг цэцэрлэгт хүрээлэн. За хүмүүс нэг хэсэг сонирхсан манай 120 мөнгөтэй автобусны буудлын хажуудлын одоо амтнтай одоо цэцэрлэгт хүрээлэнтэй. За хамгийн сүүлд сая энэ зайсангийн бурхантай өвсөнд Монголын одоо улаан наманд орсны амтнуудын мармалтай цэцэрлэгт хүрээлэнгүүдийг ингээ ашиглалтанд оруулж байна. За нисхийн буян тухайгийн нэг хороолын яг урдлын дэнд дээр бас жижиг хаан бол бичил цэцэрлэгт хүрээлэнгүүд хийгээ явж байна. Тэгээд ингээд хийгээд одоо ингээд бүх ингээд хийгээ явж байхад үр дүн нь юу харагдаж байна? Хүмүүс айгүй их очиж байна. Одоо цаг заваа, хүүхдүүд айгүй их тоглож байна. Тэгэхээр энийг бол цаашдаа хороо болгон дээр илүү сайн зохион байгуулалттай болж игэл одоо энэ талбай орд бид нар үнэхээр сайхан усаа өргөлөөр барьлаа шүү дээ. Энийг дүүрэг болгонда ядч дүүрэгтээ нэг гурыг барьчих юмсан л гэсэн юм бодолтой яваа шүү дээ. За баярлалаа. За бид хоёрын ярилцах цаг өндөрлөж байна. Ингээд урилга хүлээн авч манай студид хүрсэн юм танд баярлалаа. Ажлын амжилт хүсье. За манай үйл ажиллагааг дэмжсэн танаа телевизэд бас талархлаа илэрхийлье. За үзэгч та бүхэндээ өнөөдөр манай студид нийслэлийн хаан улс дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Цэрэнгэрж оролцож мэдээлэл өглөө хөтөлбөрийг сонгож хамт тас үзэгч танд баярлалаа.